Эвэл бол бид гадаадын зээл тусламжаар тэрч бүтээн байгуулалт хийх гэж байгаа, энэ ч бүтээн байгуулалт хийх гэж байгаа гэж ярьдаг. Энэ чинь валютаар л орж ирдэг зээл. Тэр зээлийг бид биш, бидний хойш ирээдүй 10 жилийн дараа, 20 жилийн дараа, 40 жилийн дараа бидний хойш ирээдүй төлнө. Гэтэл өнөөдөр бид орлогоо нэмэгдүүлэх боломж бидэнд байгаа. 70 80 жил бид энэ Монгол орны байгалийн хатуу ширүүн уур амьсгалын нөхцөлдөө зогцсон дассан мал сүрэг, энэ мал аж ахуйгаас бид орлогоо бүрдүүлээд төв зохицуулаад ирж чадчихсан. Хувийн хүчил энийг хийх ёстой л гэж байна. Хувийн хүчил хийхгээд дийлэхгүй байна. Энэ монголчууд бидний энэ үндэсний баялаг, нөхөн сэргээгддэг баялаг. Энэ өсөлтөөсөө борлуулалт нь хэдэн зуу дахин хоторчхоод байгаль экологийн тэнцвэртэй байдал алдагдчихад явж байна. Гэтэл хөгжингүй орнууд өөрийн орны үйлдвэрлэлтийнхээ бараа бүтээгдэхүүний борлуулалтыг дэмжихийн тулд өөрийн орны компаниудынхаа ажил үйлчилгээ явуулах төсөл хэрэгжүүлэх боломжийг нэмэгдүүлэхийн тулд хөгжиж байгаа буурай орнуудад урт хугацаатай хөнгөлөлтөд зээл өгдөг. Монголын төр энэ үндэсний баялгаа дэмжиж энийгаа гадаадад экспортлох гарц нь бий болгож ирэхгүй бол хувийн гүшил үнэхээр дийлэхгүй байна. Одоо баахан махны үйлдвэрүүд бариад байна л гэж байна. Эдгээр нэг нь ч гадаадад мах экспортлох ирэх байхгүй. Цаана гятын хэдэн компаниудад дамжуулж өгдөг л байгаа. Сэвэ орнуудын шинжилгээ гэж одоо 90 оноос өмнө хийгддэг байсан шүү дээ. Гэтэл манай Монгол малын дан үнэхээр тэр экологийн цэвэр бүтээгдэхүүн гэдэг талаас маш сайн үзүүлэлтүүд англид байдаг гэсэн шүү дээ. Тэгэхээр энэ төрлийн шинжилгээ ухааны байгууллагууд тэндээс энэ Монгол малынхаа тэр даануудыг аваад энийг зөв сурчлах юм бол бид цаашдаа эдийн засгаас солонгоруулах энэ үндсэн суурь нь мал аж ахуйн салбар шүү дээ. Төвлөрлийг сааруулъя гэж байгаа бид. Төвлөрлийг сааруулъя гэж байгаа. Тэгвэл хөдөө орон нутагт тэр сумуудын засаг захиргаа оршин тогтнох үндсэн энэ малчд мал аж ахуйн салбараа дэмжих нь хамгийн гол.